Lens clutch, condition, тэрх ходоодны үндэ. Үлгэрийн оронд ирсэн бэлээ. Би хаана ирч вэ? Ямар гоё газар вэ гэдэг байгаа юм бэлээ. Гоё газар юм бэ. Би хаана ирч вэ? Йоо! Та гараад таарсан биш үү тээ. Oh my god. Yeah.
хүү манд тогтсон байгаа. Дэнс төрч, кондишн, тарих, ходоодны үндэ.